Байцгаана уу. За баяртай байгаа. Энэ хөдөө аж ахуйн хууль, хүнсний хууль гэх мэтчилэн нэг хуулийг нэг хүн авторлоо яг орж ирж байгаа нь. Ингэснээр одоо маш хүлээлттэй, нийтийн эрх ашигт маш чухал. За ялангуяа одоо эрүүл мэндийн салбарт маш том урьдчилан сэргийлэх, өвчлөлийг бууруулах, одоо бидэнд тохиолдоод байгаа том том асуудлуудыг багасгах ийм гоё улс суурьтай хууль батлагдах гээд ярилцаа сууж байгаа. За цөөхөн хэдэн асуудал байгаа. Мандахаа ч энийг ер нь бол мэдж байгаа дөө. Нэгдүгээрт хүнсний баяжуулалтын хууль гэж маш чухал хуулийг нэлээн асуудлууд болж ээж 2017 онд батлагдсан. За хэрэгжилт нь бага байгаад байгаа. Тэгэхдээ энэ хүнсний баяжуулалтын хуультай энэ одоо орж ирж байгаа хууль маань яаж уялдаж байгаа вэ гэдэг асуудал байна. За хоёрдугаарт би бас асууж ирсэн, хүнстэй холбоотой нэлээн олон олон нийтийг хамаарсан хордлого ч гэдэг юм уу, эсвэл одоо нөгөө дэлхийд харанга дэлдээд байгаа бактерийн одоо тэр дасал гэдэг юм уу да, одоо энгийн хэлээр хэлэх юм бол энэ асуудлуудыг эрүүл мэндийн үнэлгээ, эрүүл мэндийн эрсдэлийн үнэлгээг энэ хуулинд орсон уу? За гуравдугаарт шим тэжээлтэй холбоотой. Шим тэжээл гэдгэд бид нар эсвэл нэг калори яриад, эсвэл хүн нэг турж таргалах тухай асуудал яриад байдаг. Үүндээ энэ чинь маш нарийн шинжлэх ухааны үндэслэлтэй маш олон бичил шим тэжээлүүд байгаа, тийм ээ. За тэр нь хүний биед ороод цусаар дамжаад идэвхтэй болоод ажиллах уу, ажиллахгүй юу, хүн хүний бие биений онцлогууд янз янз байдаг боловч за яг энэ асуудлаараа бид нар нарийвчлаад одоо мэдээллийн сан дээр тулгуурлаж оруулж байгаа юу? Оруулж байгаа бол ямар байдлаар оруулж энэ дээр хамгийн гол нь мөнгө санхүү төгрөгийг хуультайгаа хамтарч оруулж ирж байгаа юу? А нэмээд хуулийн одоо эрүүл энэ хүнстэй холбоотой хуулиудын хэрэгжилт түрүүн 27 40 гэдгэд маш бага байгаа. Энэ хууль батлагдсанараа хэрэгжилт нь сайжирнаа, тэдэн хувийн хэрэгжилттэй болно гэсэн баталгаа нь юу байна? За хамгийн дараагийн асуулт нь яг төрийн худалдан авалттай холбоотой асуулт байна. Төрөөс маш их мөнгө одоо зарцуулж сургууль, цэцэрлэг, за нөгөө хүчний байгууллага гэх юм уу да, ардын айрам цэрэг гэх мэтийн энэ худалдан авалтуудыг хийдэг. Эдгээр дээр үнэхээр шим тэжээлтэй, хэрэгтэй, ялангуяа одоо хүүхэд багачуудын тархины хөгжил, биеийн хөгжил, зайлшгүй шаардлагатай шим тэжээлийг өгж болдог эрүүл сайн зохистой хоол хүнсийг илүү хямдралтай, илүү хүртээмжтэй, илүү боломжтой болгох тал дээр энэ хууль дээр хууль санаачлагч яаж одоо идэвх санаачлаг гаргаж ажилласан бэ? А эдгээр асуудлуудаас болоод дараа дараагийн нэлээд олон асуудлууд хөндөгдөнө. За баярлалаа. За хууль санаачлагч улсын хурлын гишүүн Мандахай хариулъя. За маш чухал одоо бас мэргэжлийн хүний бас чухал асуудлуудыг хөндөж асуусанд бас баярлалаа. За тэгээд эхний асуулт бол энэ баяжуулах хүнсний тухай хууль 2017 онд батлагдсан. За үндсэндээ бол одоо баяжуулах хүнс бол манайд хэрэгжилт байхгүй явж ирсэн. Тэгээ хүнсний тухай хууль энэ ерөнхий хууль дээр бол бид нар илүү одоо энэ эрүүл хүнс, хүнсний нийгмийн эрүүл мэндийн одоо эрсдэлийг бууруулах зорилго бүхий бүтцтэй гар одоо энэ хүнс. Тэгэхээр энэ заалтыг бол илүү одоо баяжуулсан хүнсийг өргөн утгаар нь одоо хамруулж бас ойлгох боломжтойгоор энэ хуулинд бас тусгасан. За тэгээд мөн одоо энэ 8.2-1, 8.2-3 дээр хүнсний хангамж аюулгүй байдлыг хангахад одоо төрийн үүрэг гэж бас байгаа. За энэ дээр болохоор баяжуулалтын төрийн зохицуулалт хяналттай бас уялдана гэж бас харж байна. За мөн 11-ийн 6, 11-ийн 8 дээр одоо энэ үндэсний хөтөлбөр хүнсний стандартын хэрэгжилтийг хангах гэдэг бас зохицуулалт дээр энэ нөгөө ерөнхий хууль ер нь одоо бусад одоо салбар хуулиуд хүнстэй холбоотой салбар хуулиуд дээр энэ одоо ерөнхий хуулинд заагдсан үндэсний хөтөлбөр, за хүнсний стандартын хэрэгжилт, хүнсний хангамж аюулгүй байдал гээд нийгмийн эрүүл мэнд жишээлбэл энэ эрсдэлийг бууруулахтай холбоотой энэ ерөнхий зохицуулалт бол ерөөсөө хүнсний одоо баяжуулалтын стандарт аргачлалтай уялдуулах, за мөн одоо энэ баяжуулалтыг хэрэгжүүлэхэд төрийн тэр зохицуулалт хяналтыг сайжруулах гэсэн эдгээр одоо утга агуулгаар бол тусгагдаж оруулсан байгаа. За тэгээд мөн за энэ хүүхэд одоо багачуудад энэ хоол хүнсийг өгөх ялангуяа ерөнхий боловсролын сургуульд бол одоогийн байдлаар зөвхөн бага ангийн хүүхдүүдэд одоо хоол хүнсийг хангаж байгаа. За ингээд дунд болон ахлах хүүхдүүдэд бол хоол өгдөггүй. Багачуудад <coughs> баганаас бага ангийн хүүхдүүдэд одоо олгож байгаа хоол бол нэг ойролцоогоор нэг 300 гаруй мянган хүүхдийн одоо хоол хамрагддаг. Гэхдээ яг шимт хичээлийн одоо энэ судалгаагаар үндсэндээ 50% нь ч өөрөө энэ шимт хичээл хүрдэггүй. Энэ хоолных нь шимт хичээл нь 50% нь ч гэсэн хүрдэггүй. Тэгэхээр энийг одоо нэмэгдүүлэх бол шаардлагатай гэдгийг одоо олон судалгаагаар бол гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр бид нар бол одоо бас яг энэ зөвхөн хүнсний энэ ерөнхий хууль, ялангуяа энэ хэрэгжүүлэхтэй холбоотой бусад салбар хуулиудыг бол зайлшгүй одоо бас хэрэгжүүлэх дээр онцгой анхаарах шаардлагатай. За ингэснээр бид нар энэ хүүхдийн шимт хичээлийн хоолыг нэмэгдүүлэх, за энэ цаашлаад одоо энэ хүнс юу улсын одоо төсөвт ч гэсэн энэ шимт хичээлийг нэмэгдүүлэхтэй холбоотой төсвийг бол одоо суулгаж хэрэгжүүлэх юм зайлшгүй шаардлага байгаа. За энэтэй холбоотой бас яг техникийн асуудлууд дээр манай ажил. За ажлын хэсгийн 4 номерын микрофоноос нэмж хариулъя. Энхмаа доктор. За ажлын хэсэг Энхмаа. За Мантухай гишүүн бол хариулчихсан. Одоо баяжуулсан хүнсний тухай хууль бол хүнсний тухай хуулийг дагасан хууль байгаа. Энэ дээр бол зохицуултыг өөрчлөөгүй. А урт хугацаанд энэ хууль хэрэгжсэнээр ямар үр дагавартай гарах вэ гэдгийг бол ажлын хэсгээс бол дүгнэлт гаргасан. Богино хугацаанд, дунд хугацаанд, урт хугацаанд одоо өөрчлөлтүүд орно. Жишээлбэл хяналт болон зохистой дадлын хэрэгжилт бол 30-аас 40% сайжирна. Импортын хүнсний мэдээллийн хүртээмж бол 40-оос 50% одоо богино хугацаанд одоо сайжирна. Хүнсний зөрчил илрүүлэх чадамж 20-с 30% нэмэгдэнэ. А дунд хугацаанд буюу 3-5 жилд бол лабораторийн шинжилгээний найдвартай байдал 50-аас 60% өснө. Эрүүл зөв хүнсний хэрэглээ 40-оос 50% нэмэгдэнэ. Олон нийтийн хооллолтын боловсрол ойролцоогоор 4 номерын микрофоныг нэмж өгье. За урт хугацаанд бол хүн амын шимт тэжээлийн дутал 20-оос 30% буурна гэж тооцсон. Архаг өвчлөл бол 10-аас 20% буурах хандлагатай. За Монголын хүнсний бүтээгдэхүүний экспортын өрсөлдөх чадварыг 30-аас 40% одоо нэмэгдүүлнэ. А хүнсний баталгаатай байдлын тогтолцооны тогтвортой байдал бол 70-аас 80% одоо дээшлэнэ гэсэн ийм одоо прогноз гарсан байгаа. За улсын хурлын гишүүн Ганмаа нэмж тодруулна. За баярлалаа. Энэ би асуусан те нөгөө судалгаа шинжилгээн дээр үндэслэн шимт тэжээлийн мэдээллийн сан гэж юм байгаа те Food Composition Database гэдэг. За энэ дээр яг амьдрал дээр хэрэгжээд явахын тулд мөнгө төгрөг санхүү суусан уу? Энэ хууль хэрэгжих боломжийг энэ шинжлэх ухааны үндэслэлтэйгээр гарах өөрчлөлтүүдээ яаж хийхээр төлөвлөж байгаа вэ? Хэрэгжилт яг бий болно гэдэг дээр ямар гаранти өгч байгаа вэ гэсэн асуултууд байсан те. За Мантухай гишүүн нэмж хариулъя. За баярлалаа. Хүнсний мэдээллийн тогтолцоо бол энэ хуулийн төслийн 9 дугаар зүйл дээр нарийвчилж тусгаж өгсөн байгаа. Тусгай бүлэг бол байгаа. За энэтэй холбоотой мэдээлэл одоо энэ нийлүүлэлт, за аюулгүй байдал, шимт тэжээл, хэрэглээний талаарх одоо мэдээллийг цуглуулах, бүртгэх, үнэлэх тогтолцоог бол илүү бий болгох шаардлагатай байна гэж үзсэн бөгөөд тэгээ энэ хуулинд бол одоо яг энэ бий болгох зорилготойгоор бол тусгасан. За 9-1-ийн 1 дээр бол хүнсний хангамж, шимт тэжээл, хэрэглээний талаарх мэдээллийг бол бүртгэх. За 9-1-ийн 3 дээр эрсдэлд суурилсан үнэлгээ хийх мэдээллийн санг бас бүрдүүлэх. За мөн үнэлгээтэй холбоотой асуудал дээр бол төсөлд шимт тэжээлийн мэдээллийг цуглуулах, ангилах, ашиглах үндэслэл бол бүрэн бас тусгагдсан байгаа. За ингээд <clears throat> одоо бол мэдээлэл бол статистик дээр, яаман дээр ингээд лаборатори гээд олон Мантухай гишүүн гүйцээж хариулъя. За ингээд мэдээллийн одоо өөрөө дата бааз энэ тэнд явдаг, хоорондоо зөрүүтэй байдаг учраас за бид нар энэ хүнсний баталгаат, аюулгүй байдлыг одоо тогтвортой байх үүднээс ер нь нэгдсэн цахим мэдээллийн санд оруулж илүү бодлого боловсруулалт, хяналт үнэлгээ хийхэд бол ашиглая гэсэн ийм зориултаар бол тусгасан байгаа. За санхүүжилттэй холбоотой <coughs> асуудал бол 13-2 дээр улсын төсвийн хүрээнд хүнсний хангамж шимт хижээл сайжруулах төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж тусгасан. А гэхдээ шимт хижээлийн одоо энэ бие даасан санхүүгийн зохицуулалт, татаас урамшууллын нарийвчилсан хэлбэр бол төсөлд бол яг одоо тодорхой бол заагдаагүй байгаа. А үнэлгээтэй холбоотойгоор санхүүжилт хангах үүргийг бол төр хүлээж байгаа. Мөн ерөнхий төсөвт багтах байдлаар бол тусгасан. За тэгээд шимт хижээл сайжруулах тусгай сан гадаадын донорын бас хамтын ажиллагааг урамшуулах, дэмжих ийм механизмыг бол одоо бас ер нь бол тусгах бол шаардлагатай гэж үзэж байгаа. За улсын хурлын гишүүн Мөнгөнцогийн Ган.